Сайн бацхан өрх юм үзэгчтэй та бүхэндээ энэ орой мэндийг хүргэе. Ажил амжилтын яраа нэвтрүүлгийн 4 дахь дугаараар та бүхэнтэй уулзъя. Нэвтрүүлгийн маань энэ дугаарыг зочноор Ганабель институтын захирал амжилтын 10 алхам номын зохиогч Пүрэвч Жави ган толгоор оролцож байна. Сайн байна уу та? Сайн байна уу. За үзэгчт маань эргэн санаж байгаа бол төрүүчийн нэвтрүүлгээр бид бүхэн амжилтын 10 алхам номын эхний 5 алхмын талаар ярилцсан байгаа. Тэгэхээр өнөөдөр бид үлдсэн 15 алхам буюу амжилтад хүрэх арга замын үлдсэн ямар арга зам байгаа вэ? Ямар аргачлалууд байгаа гэдэг талаар ган толгоортойгоо ярилцах юм аа. Төрөө бид нэр амжилтын 10 алхамынхаа эхний 5 алхам буюу өөрсдөө зорьсон зорилготой те баг багаар жижиг жижиг алхмаар хүрэх талаар тэрний талаар жишээтэй ингэж яриад зогссон. Намайг Пүрэв Жавийн Ганлор гэдэг. Би амжилтын 10 алхам номын зохиогч. Та амжилтанд хүрэхийг хүсэж байна уу? Тэгвэл танд дараах 10 алхмыг танилцуулъя. Алхам 1. Өөрийгөө танин мэд. Алхам 2. Амжилттай хүн байдаг зан чанаруудаас суралц. Алхам 3. Далайцтай сэтгэж ирээдүгээ төлөвлө. Алхам 4. Бодол санаагаа зорилгоод чиглүүл. Алхам 5. Бүтгэхгүй мэт мөрөөдлөө бүтэлтэй олон жижиг алхмуудад хуваа. Энэ удаагийнхаа нэвтрүүлгийн хамгийн эхэнд бид нар за ингээд бид нар зорилго тавилаа. Зорилгоо тэгэхээр яг хэрэгжүүлж эхэлнэ гэдэг маань бас их чухал зүйлээ гэдэг. Энэ талаар бас ярьж эхлэмээр байна. Алхам 6. Үйлдэл хийж эхэл. Амжилтын 6 дахь алхам буюу одоо яг үйлдэл олгож хийж эхэл гэдэг тийм. Энэ талаар өөр үзэгтэй харилцсан. Ер нь хүн болгоны сайн мэддэг Nike гэдэг фирмийг мэднэ тийм. Nike-ийн ер нь өөрөө бол just do it буюу хийж эхэл гэдэг ийм санаа байдаг. Тэгэхээр бид нэр бол мундаг төлөвлөгөө гаргачлаа. Төлөвлөгөөнийхөө тэр төлөвлөгөөнд хүрэх тэр арга замаа мэдчлээ. Одоо дараагийн алхам бол хийж эхлэх хэрэгтэй. Чухал хийгээд зайшгүй хийх алхам бол үйлдэл хийх гэж ярьсан тийм ээ. Тэгэхээр үйлдэл хийх дээр би өөрийнхөө бас жишээн дээр болсон ярил бас хүмүүст илүү ойлгомжтой байх болов уу гэж бодож байна. Би 5 жилийн өмнө хувийн зохион байгуулалтын талаар ном бичиж гэдэг юм төлөвлөсөн байсан. Харамсалтай нь тэр ном бичих тэр төлөвлөгөөгөө гаргасан хэрнээ үйлдэл хийгээгүйс болоод тэр ном маань биелээ олж чадаагүй л дээ. Тэгээд жилийн өмнө ном бичих аргачлалаа бичихдээ амжилтанд хүрсэн хүмүүсийн тэр зөвхөн үйлдэл хийж эхлэе гэдэг энэ одоо зарчмыг ажил хэрэг болгоё гэдэг энэ амжилтын 10 алхам гэдэг номыг бичиж байхдаа би яг энэ зарчмынхаа дагуу алхмынхаа дагуу хийж хэрэгжүүлснийхаа үр дүнд тийм ээ яг төлөвлөгөөний дагуу үзэгчдийн одоо гарт хүрч олон 10 уншигчтай болсон байгаа. Тэгэд энэ номон дээр номыг хэрэгжүүлэхэд хамгийн эхлээд за энэ номыг бичих гол зорилго нь юу юм бэ? Тэгэ зорилго байна. Монгол хүн болгоныг амжилтанд хүрээсэй гэсэн энэ мөрөөдөлд хөтлөгдөж бол зорилгоо гаргасан. Тэгээ энэ зорилгоо гаргасны дараагаар за энэ номонд бол ямар ямар агуулгууд багтсан байх хэвээр вэ? Ямар одоо гол санаанд багтсан байх хэвээр вэ гэдэг. Энэ гол агуулгаа гаргаж дараа яс гэж ярьдаг шүү дээ, тэ. Гол бүтцээ гаргаж ирсний дараагаар за би энэ 10 одоо алхамдаа ямар ямар жишээнүүдийг ямар ямар одоо хүмүүсийн түүхүүдийг гаргаж ирэх вэ гэдэг. Энэ одоо жижигсэн төлөвлөгөөнүүдэ гаргасан. Тэгээ тэр төлөвлөгөөгөө хэрэгжүүлэхийн тулд за өдөр болгон одоо тэр алхмынхаа одоо агуулгатай багтах бүлэг болгондоо багтах тэр 5 одоо хууцыг бичих хэрэгтэй юм байна гэдэг ийм төлөвлөгөө гаргасан байгаа. Тэгэд өдөр болгон тэр алхам болгон алхмынхаа яг дагуу 5 хууц бичээд санаануудаа гол нөө бүтцсийнхаа гаргасан тэр зангидсан бүтцээр одоо тулгуурлаж 5 хууцаа бичиж эхэлсэн. Тэгээ яг 2 сар хагасын дараа бол номны эхний норог бол гарсан байгаа. Хэрвээ би яг энэ үйл хийж эхлэх бол яг л нөгөө 5-6 жилийн өмнө ном бичих мөрөөдөлтэй байсан хэрнээ мөрөөдөл маань мөрөөдөл хിവэрэл үлдсэн шиг болчих байсан. А миний тэр өмнөхөөсөө юугаар ялгаатай байсан бэ гэхээр үйлдэл хийснийхаа дараа үр дүн маань одоо яг гардыг юм байна гэдгийг бол өөрийнхөө жишээн дээр бас баталж байгаа маа. Ингээ өмнөх алхмуудаа ингээд өөр төрөө чсэн бусад таньдаг хүмүүсийн жишээн дээр бодоод үзэхээр за хүмүүс мэдээж за өөрийгөө таньж, том зорилго тавьж, хамгийн гол бэрхшээл бол хийж эхэлтгүүд л
байдгийн болов гэж бодتيн. Тэгээд ер нь ягаад хүмүүс ингэж бүр одоо бүр амжилтын нэг алхам болгохтлаа те ингэж бүр тустаа нэг алхам бүлэг болгохтл ингэж авч үзэж байна. Одоо бэрхшээл нь юу байдаг юм болоо те ягаад ингэж бодцоод хүмүүс хийж эхэлдэг юм болоо гэдэг юм уу эсрэгээр нь асуултаа тавих юм болоо ягаад хийж хийдэг а хийдгээ дадал болгож чаддгүй те дадал болгож явах явцдаа хүн шантардаг. Бас яг энэ судалгаа үүдэг те хүн ер нь 21 удаа давтаж хий 21 хоногийн хугацаанд хийхээр тухайн шин одоо зүйл маань дадал болж чаддгаа гэд. Гэтэл тэр 20 тэр судалгааны явц тэр 21 хоног давж чадахгүйгээс болоод тэр шинээр хийх гээд байгаа өөрчлөлт явагдах гэдэг юм те. Тэр өөрчлөлтийг хийж чаддгүйгээс болоод тэр хийж байгаа тэр үйлдэл нь цаашаага үргэлжилдэггүй. Хэсэг хугацааны дараа тэр хийсэн үйлдэлээ үргэлжлүүлж чаддгүйгээс болоод үр дүнгээ амсаж чаддгүй. Тэр дунд нь тэр шантрал гэж явагддаг. Тэгээл хүндлэнгийн хүчин зүйлстэй гадны хүчин зүйлс нөлөөлдөг. Тэр хүчин зүйлсэд дарагдаад нөгөө үйлдэл маань үр дүн авчирч чаддгүй зогсчихдаг. Монгол хүмүүс сэтгэлгээнд нь эхлүүлээд дуусгадаг тэр одоо дадал байхгүйгээс болоод л манайхаа амжилт нь хүрэхгүй байдаг. Тэр үүнийг л дадал болгоод хөвшүүлж чадах юм бол одоо амжилт маш ойрхон байдаг. Алхам 7. Ажиллах талбараа зөв сонго. Миний их сонирхлыг татсан номон дотроос миний яг амьдрал тохиолдсон, найзуудын амьдрал тохиолдсон бас нэг тэр дараагийн алхам болвол ажиллах талбараа сонгох буюу мэрэгчлээ зөв сонгох гэдэг энэ сэдв их сонирхол татсан сэдв. Тэгэхээр олон хүмүүс 10 жилд суралцаж энэ жилд төгсөж байна тий 12 дугаар анги. За сургуульгүй явж байгаа хүмүүс байгаа. Сураад сургуулаа төгссөн мөртлөө ажилтаа урам зориггүй очдог тийм хүмүүс зөндөө байгаа. Тэгэхээр энэ ажил мэргэжлээ зөв сонгох гэдэг дэр ер нь амжилтын тухай маш олон ном байдаг. Тэр номын дотор энэ ажиллах талбараа зөв сонгох гэсэн энэ хэсэг ерөөсөй байдгүй. Энэ хэсэг бол яг монголчуудад зориулж хийсэн байна. Яагаад тэгэхээр олон одоо судалгаа хийж явах явцад бол мэргэжилт ажилдаа сонирхолгүй хүмүүсийн тэр цаанд одоо шалтгаан нь юу байсан бэ? Гэдгэн судалгаагаар юу ч хатлагдсан хэр мэрэгжил сонголттой шууд холбоотой байсан харагдсан л да. Тэгээ бид нарын тэр судалгаагаар юу харагдсан бэ гэхээр альва хүн гэд амжилтанд гарахтаа ихэвчлэн дандаа ажил дээр амжилт гаргадаг байна. Яа тэгэхээр хүн хамгийн оргил цагаа одоо ажил дээр өнгөрүүлдэг. Гэтэл тэр хүн ажилдаа сонирхолгүй байх юм бол ерөөсөө тэр хүнээс сэтгэл гарахгүй санаачлаг гарахгүй тийм ээ. Тэр хүнээс бол бүтээл гарахгүй учраас тэр хүн амжилтанд хүрч чадахгүй. Тэгэхээр тэр хүн яагаад ингэж амжилтанд хүрэхгүй байгаад байна гэдэг ингээд үзэхээр түүний дээр саа шалтгаална дахин хэлэхэд мэрэгчлээ буруу сонгосонтой шууд холбоотой. Тэгээ яагаад ингэж мэрэгчлээ буруу сонгот юм бэ гэдэг ингээд судалгаа одоо лавлсан гэж судалгаа ингэж хийгээд үзэхээр тэр нь юу харагдсан гэхээр манай төр засгаас социализмын үед ч ялгаагүй мэрэгчлийн чиг баримжааны мэдлэг мэдээлэл яг ахлах сургуулийн хүүхдүүдэд өгдгүүгээс болоод энэ нь эргээд одоо хайхрамжгүйгээр бодлогоор мэрэгчлээ сонгосны үр дагавар болж хуурч байгаа. Тийм учраас энэ одоо ажилчлах талбараа зөв сонгох буюу мэрэгчлээ зөв сонгохын энэ алхмыг бүр тусгаарлсан алхам болгож оруулж байгаа. Тэгэхээр яг энэ мэрэгчл сонгох юу хийхийг хүсэж байгаа өөрийнх нь хүсэл мөрөөдөлтэй те хүсэл мөрөөдлийг биелүүлэхэд ямар мэрэгчлж чадлаа гэдгийг тэр хүүхэд мэдтгүү гэсэн тийм сонголт. Миний жишээн дээр л гэхэд манай аав ээж ер нь эдийн засгийн сургуульд орох те нэгтлэн бодгч мэрэгчлэлтэй болох юм бол ер нь хаанч ажилтай байдаг гэл одоо энэ өөрийн чинь номон дээр бичсэн эцэг эхийн нөлөө гэдгээр би энэ мэрэгчлээ сонгосон. Гэхдээ хүн одоо тухайн сургуульд орсон тохиол тэр мэрэгчлийг чанартай сураад эзэмшээд гарахад насан туршид нь хэрэг болдог. Би мэрэгчлэрээ бас 7 жил ажилласан. Одоо ч гэсэн мэрэгчлийнхаа бас ажлыг үргэлжлүүлээ хийгээ явж байгаа. Энэ номон дээр байгаа тэр нөгөө ер нь өөрийнхөө хүсэл сонирхол чадвар нэг юм тодорхойлохын сонирхолтой юм нэг хүсэлт самбар эсэн тий. Энийн талаар манай үзэгчид бас энэ дээр харж байгаа. Энийг бас бичлэгээр бас үзэгчтэй сонирхуулъя. Амжилтын 10 алхмын нэг бол ажиллах талбараа зөв сонго гэсэн алхмыг та бүхэнд хэлсэн байгаа. Тэгэхээр ажиллах талбараа зөв сонгохын тулд ямар мэрэгжил надад өөртөө тохирох вэ гэдгийг хамгийн түрүүнд мэдэх ёстой. Тэгэхээр та бүхэнд яг ямар мэрэгжил тохирох вэ гэдгийг
одоо олж мэдхэд хэрэгтэй энэ сорилыг та бүхэнд харуулъя. Энэ сорил бол миний номон дээр маш дэлгэрэнгүй байдлаар харуулсан байгаа. Тэгэхээр энэ сорил олон сорилуудын хамгийн одоо нийтлэг сорил гэж хэлж болно. Энэ сорил маань нийтдээ энэ 40 асуулттай. Энэ 40 асуулт болгоны одоо асуулт болгоны ард хариу тавих байдлаар хамгийн доод энэ багамд нь нийт нийлбэр дүнгээ гаргана. Тэгээ нийлбэр дүнгээ гаргасны дараа таны одоо бусдаас онцгой ялгарах ямар авиас ур чадвар байна гэдэг дээр үнслэж ирээдүйд ямар мэрэгжил тохирох боломжтойг харуулах ийм ач холбогдолтой сорил юм аа. Жишээлбэл таны одоо анхаарлаа төвлөрүүлэх чадвар бусдаас илүү бөгөөд эдгээр сорил дээр хамгийн өндөр оноо авсан байх юм бол ирээдүйд танд нэгтлэн бодогч, банкны ажилтан, санхүүгийн менежер, татварын байцаагч гих мэтчилсэн альва зүйлийг төвлөрч хийхэд зориулагдсан тухайн ажлыг одоо анализ хийх, дүгнэлт хийхэд бол зориулагдсан ийм ажлууд тохирох юм а. Дахин нэг жишээлэхэд хэрв таны одоо зэвсэг хүнд тусалж дэмжих чадвар нь илүү онцгой хөгжсөн, тэр зүйл дээр илүү хугацаа зарцуулахыг хүсэж байгаа бол таны одоо ирээдүйд тохирох ажил бол эмч, сувилагч, цагдаа багш, цэцэрлэгийн багш гэсэн эдгээр ажлууд тохирох жишээтэй. Гэх мэдчлэн маш олон төрлийн ур чадварыг харуулсан ийм сорил байгаа. Тэгэхээр таны ур чадвар авиас аль чиглэл рүүгээ илүү хөгжсөн байна, түүн дээр тулгуурлаад ирээдүйд ямар мэрэгжил тохирох вэ гэдгийг харах боломжтой юм а. За дахин нэг жишээ хэлэх юм бол хэрв таны төлөвлөх чадвар илүү сайн хөгжсөн байх юм бол ямар мэрэгчлүүд ирээдүйд тохирох боломжтой вэ гэхээр сэтгүүлч, нийтлэгч, веб дизайнер, зар сурталчилгааны ажилтан, маркетингийн менежер гэсэн эдгээр ажлууд танд илүү төлхөө бөгөөд энэ ажлууд тохиромжтой гэсэн юм аа. Ер нь энэ мэрэгжил сонголтын тал дээр бас яг мэрэгжлийн бүр за Монголд баг мэрэгжил сонголт төр зөвлөгөө өгч байгаа баг өөрөгчөн бах гэж бодож байгаа. Тэгэхээр энэ тал дээр өшөө ер нь үзэгчтэй ямар мэдээлэл өгөх вэ? Одоо босрлын амнаас бас Монголд ойрын үед хэрэгцээтэй мэрэгчлүүд гэсэн юм чагсаалт бас гарсан байна тийм. Энэ талаар бас мэдээлэл өгөх үү? Ер нь хүнийхээ нөөцөд анхаарлаа хандуулсан, хүндээ бодлого чиглүүлсэн улс орнууд бол ахлах ангиас нь хүүхдүүдэд мэрэгжлийн чиг баримжааны сургалт зөвлөгөө өгдөг ийм систем тогтчих, ийм соёл тогтцсон байна. Хүн болгоны тэр хүсэл мөрөөдөлтөд тулгуурласан, сонирхолтой тулгуурласан мэрэгчлээ сонгосноор тэр хүн мэрэгчлээсээ их таашаал авна, мэрэгчлээ сэтгэл зөрхөө зориулна. Тэгэнгүүт тэр хүнээс бол их хэмжээний бүтээмж гарна, амжилт гарна, бүтээл гарна. Энэ нь эргээд манай улс орны эдийн засагт бол шууд нөлөөлж байгаа. Тэгэхээр Олон улсын эдийн засгийн форумоос гаргасан дэлхийн одоо улс орнуудын одоо өрсөлдөх чадрын индекс гэж гаргаж ирдэг. Тэгээ тэр олон улсын эдийн засгийн өрсөлдөх индекс манай Монгол улс бол чагсаалтанд бол 93-т бичигдсэн байсан л да. Тэгээд энэ 93-т бичигдсэн өмнө нь 96 бичигдсэн тэр нэг их онцгийн ялгаа гараагүй алхам хийгээгүй байгаагийн гол цаа шалтгаан юу гэсэн хэр энэ Монгол улсын одоо эдийн засгийн өрсөлдөх чадварт юу нөлөөлөд байна гэдгийгсэн чинь мэрэгсэн болгосон хүчний дутагдалт орсноос болоод Монгол улсын одоо эдийн засгийн индекс бол яг хэвэндээ байгаа байхгүй өрсөлдөх чадрын индекс. Тэгээ энэ ийгэд юу харуулж байгаа гэхээр манай монголчууд нарийн мэрэгчлэр мэрэгшээгүй ерөнхий одоо мэрэгчлүүдийг сонгосноос болоод бид нар бол мэрэгшээгүй олон улсад болон одоо Монголынхаа зах зээлд бол эрт хэрэгцээтэй мэрэгчлүүдийг сонгож чадаагүйтэй холбоотой байгаа юм. Тиймдээ ч одоо манай Монгол улс бол нарийн мэрэгчлийн болгосон хүчний маш их дутагдалт орсон байгаа. 2012 оны тэр засгийн газрын тогтоолыг харсан та тэр тогтоолын хавсралтанд 2012 онд бол нэг шаардлага эрт хэрэгцээтэй мэрэгчлийн чагсаалт гэж гарсан байгаа. Эрт хэрэгцээтэй ийм мэрэгчлүүд гараад байна. Энэ мэрэгчлүүдэд бол болгосон хүчин дутагдаад байна гэж ярьдаг гэрнээ тэр сонголтыг нь хийдэг хүүхэд залуучуудад хандсан үйлдэл хийхгүй байгаад байна. Тэгээд бид нэр төр засгийг хүлээлгүйгээр өөрснийхөө тэр одоо боломжоороо тий сургалт одоо зөвлөгч зохион байгуулъя гэж юм санаачлал гаргасан. Тэгээд нийслэлийн боловсролын газарт одоо санаачлаг одоо санаагаа одоо хэрэгжүүлмээр байна. Ядаж тэр
одоо энэ карьер зүйлх гэдэг нь ажлын мэнд гаргадаг юм аа гэхэд яг энэ хүүхдүүдтэй тулж ажилладаг хүмүүс бол нийгмийн ажилтнууд юм байна. Нийгмийн ажилтнуудад энэ сургалтыг лекцийг явуулж ийа гэсэн юм санаачлалыг гаргасан. Тэгээд нийслэлийн боловсролын газар бол дэмжиж энэ нийслэлийн 130 гаруй боловсролын одоо нийгмийн ажилтнуудад мэргэжил сонголтын зөвлөхийн анхан шатны юм сургалтыг зохион байгуулсан. Тэгээд энэ сургалтыг зохион байгуулсны дараагаар нийгмийн ажилтнууд их өөрөөр харсан л та ийм чухал одоо албан тушаал байдсан байх, ийм чухал ажил байдсан байх. Энэ чинь одоо манай одоо тэр зөв махлах сургуулийн хүүхдүүдэд нин даруй тэ одоо зөвлөх ийм ажил юм байна гэдгийг бол ойлгож авсан л та. Тиймдээ ч нийгмийн ажилтнууд маань цаа сургуулаараа дамжуулаад өөрснийхөө одоо ахлах сургуулийн хүүхдүүдэд юм лекц зохион байгуулж өгөөч гэдэг юм хүсэлт гаргасан. Тэгээд одоогийн байдлаар сүүлийн 2 сарын хугацаанд 12 сургуулиудад очиж лекц уншсан байгаа. Мэргэжлийн зөв сонгохын ач холбогдлын талаар, мэргэжлээ сонгоход юу анхаардаг талаар лекц уншиж одоо маш их үр дүн мэдрэгдсэн. Тэгсэн чинь дараагийн анхийн халахм юу болсон гэхээр нөгөө хүүхдүүдэд түрүү өөрийнхөө хэлдээр эцэг эхчүүд хамгийн их нөлөө үзүүлдэг юм байна мэрэгжил сонгохт нь. Тэгээд тэр хүүхдүүд хэлж байгаа байхгүй юу? Би ингээд мэрэгжлээрээ ингээд сонирхлоороо мэрэгжил сонгох гэхээр эцэг их маань өөр мэрэгжил сонгоод ингээд байна гэх. Тэгэхээр манай эцэг эхчүүд ер нь хүүхдүүдийнхээ өмнөөс шийдвэр гаргах ийм дадалд орцсон. Тэг яг тэр дадлынхаа дагуу хүүхдүүдийнхээ өмнөөс мэрэгжлийг нь сонгоод байдаг. Гэтэл тэр мэрэгжлийг нь тэр эцэг эхчүүд нь хийхгүй хүүхд нь өөрөө хийдэг. Тэгэхээр эцэг эхчүүдэд яг энэ хүүхдүүдэд өгөөд байгаа энэ сүлэн үеийн мэдээллийг өгөх ёстой юм байна гэж үзээд одоо эцэг эхчүүдэд хандаж ин лекц уншиж байгаа. Тэгэд өнгөрсөн 7 хоногт бол 3 одоо ахлах сургуулийн эцэг эхчүүдэд нийтдээ 1000 гаруй эцэг эхчүүдэд энэ лекцийг уншлаа. Маш их эрг одоо сэтгэлдлүүдийг өгч байна. Дээрээс нь цаашдаа энэ лекцээ бүр юм суралт хэлбэрээр зохион байгуулаач гэж хүсэлт гаргасан. Тэгээ би өнгөрсөн 7 хоногт танд хэлжсэн тийм ээ. 1 сарын 12-нд бол бүтэн 1 өдрийн сургалт зохион байгуулна гэдэг. Тэгээд өнөөдөр өглөө бол бид нар зохион байгуулад амжилттай зохион байгуулж дуусан байгаа. Тэгээд энэ сургалтын үр дүнд бол олон эцэг эхчүүдээс бол талархлыг одоо хүлээж авсан. Эний юу вэ гэхээр бид нар бол мэдээж хүүхдийнхээ одоо сайн сайхны төлөө тэ одоо мэрэгжил сонгоход нөлөөлдөг хэрнээ бидний энэ зөвлөмж чинь бас буруу юм байна. Энэ мэрэгжил сонгох нь гэдэг чинь зүгээр нэг тийм сэтгэл хөдлөлөөр ч юм уу хин нэг нэг мэдээлэлээр сонгодог юм байна. Маш олон хүчин зүйлсийг хараалсан үзэж байгаад мэрэгжлээ зөв сонгоход нь нөлөөлт юм байна гэдгийг бол их ойлгож авсан. Тэгээд суралцсан суулсан хүүхдүүд маань амьдралынхаа зорилгоо тодорхойллоо. Амьдралынхаа зорилгодоо одоо хүрэх төр арга замаа тодорхойлж авлаа. Мөн яг өөрийнх нь чин сэтгэлээсээ нуцан характер, уур чадвар, сонирхол дээр хөтлөгдөөд, сорил дээр одоо сорилууд бүлж үтсэний дараагаар за надад чинь энэ мэрэгжил тохирох юм байна. Хувилбар номер 2 хэрэв энэ мэрэгжлийг сонгож чадахгүй бол хоёр дахь энэ мэрэгжил надад миний зан характерт сонирхолд одоо тохирох юм байна гэдгийг бол мэдэж авсан. Алхам 8. Өгөөмөр сэтгэлтэй, өөдрөг үзэлтэй бай. Үзэгчтэй ажил амжилтын яриа нэвтрүүлгийн энэ дугаараар амжилтын 10 алхам номын зохиогч Ганабел Институтийн захирал Атгтай ганд болохоор оролцож байгаамаа. Тэгээд номынхаа бас дараагийн алхамлуу оръё гэж бодож байна. Дараагийн бүлэг маань үнэхээр яг сайхан сэтгэл, бусдын төлөө гэсэн сэтгэл, өгөөмөр сэтгэлийн тухай ийм бүлэг, ийм алхам байсан. Тэгэхээр энэ сайхан сэтгэлээ бас ингэж оруулсанд бас их өшигчэн зүгээс баяртай байна. Яагаад энэ өгөөмөр сэтгэлтэй, өдрөг үзэлтэй бай гэдэг ийг бүр тусгайлсан алхам болгосон бэ гэхээр хүнийг ингэж баярлуулснаар тэр хүн эргээд нөгөө маш их эрг энергийг нэдэрч авдаг. Тэр нь эргээд дараа дараагийн шинэлэг үйлс бүтээхэд хүмүүс туслах тийм эрчим хүчийг өгдөг учраас маш одоо тийм одоо булган сүлттэй гэдэг шиг маш олон эрэг одоо зүйлүүдийг мэдрүүлдэг эрэг бодоо дараа дараагийн боломжуудыг бий болгодгоор бол ач холбогдолтой юм байна. Тийм сүрэг одоо хандлагатай хүмүүс бол их дайралтанд ордог л доо. Одоо жишээлбэл чиний энэ хийж байгаа үйлс чинь ямар хамаатай юм? Энэ чинь зөвхөн чамд одоо
одоо ташигтай үйлс байгаад байна. Одоо бусад хүмүүс ямар одоо эрг өөрчлөлтүүд гараад байгаа юм гээд ийм сөрөг шүүмжлэлд орж ирдэг. Яг энэ сөрөг шүүмжлэлд сэтгэлзэн хэрүү бэлтгэлтэй байж чадах юм бол цаашаага олон одоо эрг одоо үйлслүүдийг хийх тэр боломжийг өөртөө хадгалж чадчихсан. Харамсалтай нөгөө нэг юм үг гэдэг штэ. Сөрөг талаас нь харахад их амархан, эрг талаас нь харахад хэцүү гэдэг. Тэгээд амархан учраас л ихэвчлэн хүмүүс бол дандаа сөрөг талаас нь хардаг болохгүй юмыг нь олоо харчдаг. Тэр нэг зорилготой хүрэхэд нэг арга зам байдаг байхад нөгөө зорилгоос ухрах мянган шалтгаан байдаг бас нэг юм үг гэдэг. Тэгэнгүүт нөгөө сөрөг талаас нь хараал эхлэнгүүт л ухрах ямар боломж байна те. Энийг хийхгүй байх ямар боломж байна? Энэ хүний шүүмжлэх ямар аргууд байна гэдэг ингээ олоо хараад байдаг. Харин эрэг талаас харахад хэцүү байдаг хэрнээ эрэг талаас харснаар тухайн асуудлын шийдлийг олоход их амархан байдаг. Тэр өөдөр сэтгэлээр одоо амьсгалсан, амьдралаа одоо замлаа болгосон олон одоо алдартай хүмүүсийн нэг нь бол Билл Гейтс байгаа те. Тэгээ Билл Гейтс хэлсэн байдаг. Хүмүүс ингээд намаг шин санаа ингээд гарангуут чи дандаа юм тэнийг юм бодчихдээ чиний энэ чин цаашаа амжилтанд одоо хүрэхгүй чиний юм чин билээ олохгүй гэж дандаа ингээд шүүмжлэлт байр суурь нь санддаг байсан. Гэхдээ миний энэ сэтгэл дотор бол энэний цаана миний энэ одоо санаачлахын цаана заавалчгүй те одоо миний одоо хийж байгаа юмний цаана заавалчгүй үр дүн гарна гэдэг тийм эрг зүйлэлт намайг өдий зэрэгт ингээд амжилтанд авч явж байгаа маа гэж хэлсэн байдаг. Хэрвээ тэр хүний одоо эрг сэтгэлгээ, эргээс харах тэр зан чанар байхгүйсэн бол одоо Microsoft гэдэг те бүхэл бүтэн цогц систем бол гарч ирэхгүй байх байсан. Steve Jobs-ийн тэр өөдрөө харж шин зүйлийг бүтээхсэн сэтгэлгээ гаргаж байхгүйсэн бол тийм ээ Apple гэдэг компани үнсгүй байх байсан. Тэгэхээр энэ эрэг сэтгэлгээ нэгээс хандах, өгөөмөр хандах энэ одоо зан чанар үйлдэл бол амжилттай хүн байх ёстой, зайлшгүй нэг алхам гэж харсан учраас судалгаан дээр тулгуурлаж судалгаа ингэж харуулж байгаа учраас энэ алхмыг бол тусгайлан алхам болгож оруулсан байна. Билл Гейтс, Стив Джобс эдгээр төрч гэсэн яг бүтлгүүцсэн ч гэсэн за бүтлгүүдэх магадaltaй шүү гэдгийг бас тооцоод тэ. Тэгэхгүй бол бас өөдрөг сэтгэлтэй хүмүүс бас амархан бас ингэдэг нөгөөдх нь хэд дахин яхаар бүтэхгүй байх ч юм уу. Бас тийм. Тэгэхээр өөдрөг үзэл, өөдрөг эрэг сэтгэл гэдэг дотроо бас хитэд ангилагддгийн болов уу гэж бодоод байна тэ. Энэ Дональд Трамп бас яг ийм үзэлтэй байсан. Бодтоор ханд гэхдээ эрэг сэтгэлээ битгийгээ. Яа тэгэхээр бодтоо хандаад хэлчихэр хит бодтоо хандаад ирэхэнгүүт болохгүй талаас нь харчихгаад байдаг. Гэхдээ сэтгэлдээ тэр эрэг болж бүтэн гэдэг тэр сэтгэлээ хизээч битгий алдаарай гэж ингэ зүгэлсэн байдаг л да. Тэгээ би энийг бол дотор хүнийхээ хувьд бол бас дотор хүнтэйгээ ингэ бас их ярилцдаг л да. Их зүг гэж боддیں۔ Тэгээ таны хэлсэн жишээтэй ч гэсэн санал нэг байна л да. Дотоод энэ нөгөө үзэл бодол нь эрэг байдаг тэрийгэ хадгаланга бас эрэг талаа юу бодит байдалтай хандаж шүүмжил сэтгэлгээнээс бас хандаж сураа. Яг бодит нөхцөл байдалтай тулгуурлахгүй бол дандаа юмыг эрэг талаас нь хараад байдаг. Гэтэл тийм эрэг талаас нь харснаас болоод яг бодит бэршээлийг туулж чадахгүй сөхрөөд өмчдөг юм тал байдаг. Алхам 9. Цагийг өөртөө үйлчлүүлж сур. Үзэгчтэй ажил амжилтын яриа нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар амжилттай 10 алхам номын зохиогч Пүрүүч Авийн ганц талаар мань оролцож сонирхолтой арай төрүүлж байна. Ингээд ярилцлага цааш үргэлжлүүлээ. За, монголчуудын үед бүр ингээд нөгөө явган шагшиг болчихсон. Монголчуудын цаг герман цаг гэдгийн эсрэгтэй дэлхийд тогтцсон монгол цаг гэж баг байдаг. Монголчуудын цаг монголчууд хоёрхан цагтай гэж ярьдаг тийм. Үдээс хойш үдээс өмнө. За баг хөдөө явах юм бол баг цагаан сарын дараа цагаан сарын өмнө гэдэг юм үүтэй баг тгийж ярддаг нөгөө хошин шог гэдэг чинь явган шог. Яг энэ сэдвэртээ дараагийн алхам маань холбогдох нэ. Цаг төлөвлөлтийн талаар цагтаа уралдах, цагийг өөртөө үйлчлүүлэх үү гэж өөртөө та нэрлсэн юмсэн тий. Дараагийн бүлгээ. Тэгэхээр энэ цаг төлөвлөлт миний хувьд ч гэсэн тэр тал дээр маш дутагдaltaй юм. Тэгээд энэ номоос сайхан аргууд цагаа төлөвлөх, хувийн зохион байгуулалтыг сайжруулах тал дээр бас их сайхан зүйлүүд сурч авсан. Цагийг өөртөө үйлчлүүлэх энэ тал дээр суралцахыг хүсэж байгаа болов уу бас энэ номдэр байгаа сайхан аргуудаас үзэж танилцаарай гэж
санал болгож байгаа. Таны амьдралын хэм маяг гэдэг юм уу энэ цагаа төлөвлөлтөг байдал чинь надад хүртэл ингэж нөлөөлөд эхэлж байгаа юм л та. Тэгэхээр энэ цагийн талаар одоо өөрөө бас их сайхан сайхан зүйлүүд битсэн билээ. Тэгээд энэ цагийг өөртөө үйлчлүүлэх үү гэсэн талаар үзэрт маань ясаарч өгөхгүй юу? Ер нь бол цаг төлөвлснөр маш их ач холбогдолтой байдаг. Түрүүн таны хэлсэн жишээн дээр үнслэх хэлэхэд цаг төлөвлснөр та бусдын хүндэтгэлийг хүлээдэг. Амун цаг төлөвлснөр та бусдад дараа болтгоо. Одоо ингээд манай бол ер нь нийтлэг болчихтой. Аливаа зүйл эхлэхэд бол нэг цагийн өмнө зарладаг тий. Цагийн өмнө зарлж байгаа л одоо 6 цагаас уулсан гэвэл 5-аас юм уу 5:15, 5:30 гэчээ тэгэл нэг 30 минутын запастагаар эхэлдэг. Энэ бол манай одоо монголчуудын тухай монголчуудад одоо үүсэт байгаа имиж болчиход байна л да. Тэгээ монгол маягийн цаг гэдэг бол тийм сөрөг имиж. Тэг монгол маягийн цаг гэхээр яг тийм жингүүдлийн байдалтай бүх юм явагдчихдаг. Үеийг дандаа хоошин тавьчихдаг гэдэг энэ ойлголт бол гадныхны толгойд бол их байд юм байлаа. А ер нь энэ цаг төлөвлөлтийг бол амжилтын тухай номон дээр бичдэг гэрнэ төдийлэн ач холбогдол өгдөггүй. А би яагаад энэ дээр ач холбогдол өгөөд тэр олон оо зөвлөмжүүд те тэр олон зарчмын дотроос энэ одоо цаг төлөвлөлтийг 10 алхмын нэг алхам болгож оруулсан бай гэхээр энэ бас л манай монгол сэтгэлгээтэй л холбоотой. Манай монголчуудын хувьд бол одоо тэр тууштай зам байдаг. Ер нь яг нүүдэлчин соёлтой холбоотой альваад ингэ алсын хараатай ханддаг, их уужуу ханддаг энэ сэтгэлгээ нь бол их давуу тал болдог хэрнээ нэг сөрөг тал нь бол яг тийм цаг хугацаатай уралдаж төлөвлөж байдгүй нь бол сул тал болоод байдаг. Тэгэхээр бид нар бол альва зүйлийг санаж бол бүтэн гэд хизээч яах вэ? Альва зүйлийг наривчлан төлөвлөх тийм чадвар суугаагүй нь юу талбатай вэ гэхээр нүүдэлчин соёл ахуйтай холбоотой төлөвлөх ерөөсө шаардлагагүй. Манай нүүдэлчин соёлтой хүмүүс бол яг малаа дагаж амьдрдаг учраас хаан тарга тэрхтээ сайхан өтер нутагтай байна. Тийшээгээл бид нэр тий бэлчдэг тийшээгээ бид нэр одоо малаа бэлчээдэг тийшээгээ нүүдэг тийм ээ. За одоо маргааш одоо бороо орно маргааш одоо нүүн гээл бодчихэд гүйгэн таадар бороо орох юм бол тэр байгалийн үзэгдлээс хамааралтай байсан болохоор маргааш нүүч чадлгүй нөгөөдөр нүүч чадлгүй 7 өдрийн дараагаар тий нүүч шийтээ. Тэгэхээр бид нар бол нөгөө байгалийн иргэшээлд амьдардаг малаа дагаж амьдардаг ийм соёлтой нийгэмс суурин соёлтой нийгэм рүү шилжиж ирэнгүүт бид нар нэгдүгээр байрц алддаг, хоёрдугаарт маш олон юмнаас хоцордог, гуравдугаарт энэ төлөвлөх юм чадвар суралцааг үгээс болоод ингээд хоцрогдоод яваад байдаг. Тэгэхээр хоёр хүн дутмын нэг нь Улаанбаатар хотод нийслэлтэй манай монголчууд амьдарч байна. Гурван хүн дутмын хоёр нь юм суурин соёлтой газар амьдарч байна тий. Тэгэхээр бид нар хэдийгээр нүүдэлчин соёлтой байгаа ч гэсэн суурин соёлтой хүмүүсийн одоо байдаг тэр ясаншилт тэм давуу талуудад нь зайлшгүй суралцах хэрэгтэй байгаа гэдэг. Тэгээ би номныхаа эхлэл бүр бичсэн байдаг. Бидний монголчууд ер нь хувь хүнийхээ хувьд улс орныхаа өрсөлдөх чадрыг сайжруулахыг гэвэл цаг төлөвлөлтөнд бол зайлшгүй анхаарах хэрэгтэй юм байна гэдгийг бол онцлон бол тэмдэглэсэн байдаг. Тэгэхээр цагийн менежментийн ач холбогдлыг ойлгочхоор цаг төлөвлөлтийн аргад бол суралцах шаардлагатай. Гэр цаг төлөвлөлтийн олон аргууд байдаг. Тэгэхээр энэ олон аргуудаас яг өөрийнхөө амьдралд сүүлийн 10 жилд хэрэгэлсэн ABC-ийн шинжилгээний арга гэж ирдэг. Манай найзууд шоолоод энэ ганагийн аргачлал гэж ярьдаг л да. Яг үүхээр тэр ABC-ийн шинжилгээний аргачлал дээр яг өөрийнхөө амьдрал дээр тохиолдсон зүйл дээр түшиглээ, туршлагатар түшиглээ, улам сайжруулад, өөрчлөлөд яваад байсан л да. Тэгээд тэр ABC-ийн одоо арга дээр бол яг хийх ажлын чагсаалтуудаа гаргачаад түүнийг ач холбогдлоор нь нэрмэлж ач холбогдлоор нэрмэлсний дараа эцсийн хугацааг нь тавьдаг хийсэн хийгээгүйг тэмдэглээд хийгээгүй амжаагүйг нь мартахгүй тул дараагийнх руугаа шилжүүлдэг гэд энэ нарийн одоо аргуудыг хэрэгжүүлэх юм бол маш олон ажлууд бол багтаадаг. Та ач холбогдлоор нь эренбэлж чадсан, тийм дадалтай бол чадсан бол маш олон ажлуудыг амжуулсан, таны бүтээмж их өндөр гарах ийм боломжтой. Гэтэл дургуурч гисэн таны ирээдүйн зорилгод чинь тус олох тэр ажлыг бол зайлшгүй хийхин тулд чухал ажилдаа оруулах юм бол тэр чухал ажлыг хийх ёстой гэдэг дадлыг би болоход энэ цаг төлөвлөлт үнэхээр энэ чухал ач холбогдолтой. Тэгээ би өөрөнгөд
хийх ажлын чагсаалт гаргаа явахаар хийх дутуу ажил ингээд энэ дотор ингээд нэг юм үлдчихэд байдаг юм байна ингээд. Гэтэ тэрийг яг цаашаа тэр үеийг л даваал ингээд дадал болоос урчих юм бол стресстгүйгээр энэ замдлаа орчих байхaltaа тий. Нэг жоохон бас нэг хэсэг тийм стресс үе байх шиг байна тий. Яг ингээд за хэрэгжүүлээгүй ажил ингээд үлдэхээр энэ ч ингээд нэг юм юм хийгээгүй үлдсэн сэтгэл санаа амрахгүй тий. Тэгээ яванда тэр бол нэг тодорхой хугацааны дараа дадал болох байхaltaа гэж бодсон. Яг энэ тохиолдолд эрг талаас нь л харчих юм бол энэ асуудал биш байхгүй юу? Харин хийсэн ажлуудтаа зөвлөчөө түүнээс амар кайф авдаг. Би бол тэгдэг. За би энэ 20-д ажиллаж 5-ыг амжилтсан шүү. Би чи ново юм амжилтсан биш үү? Ийм их ажлын хайжгаар гээд харин би бүр эрг талаас нь харж өөртөө айгүй урам өгдөг. Тэгээд энэ ийгээ дадлаг болох жоохон хугацаа хэрэгтэй. Дадлаг болох. А хуух тэр дадал болгохчны дараа болсны дараа бол маш олон ажлыг амжуулсан байд юм а. Энийг бол би баттай хэлмээр байна. Алхам 10. Амжилтын хөдчтэй бол. Тэгээд сүүлийн алхам байна те амжилтын хөдчтэй болоо гэсэн юм нэртэй. Тэгэхээр амжилтын хөдөч яг энэ бидний хувьд бол тийм танил үг бас биш ээ. Хөтөч гэдэг маань өөрөө бас тийм бас танилттай. Жуулчин дээр, аялал жуулчдаар ч юм уу яригддаг хөтөч оо газарчин ч гэдэг юм уу. Тэр шиг. Тэгэхээр амжилтын хөтөч гэж ер нь яг хэнийг хэлдэг юм болоо. Аа за яагаад амжилтын хөтөч гэж бүр яг ингээд өөрөө яг сүлийн алхам болгож оруулав. Тэгэд энэ амжилтын хөтөч өөртөө ч юм уу яаж холбогдож юм? Энэ талаар бас ярилцъя. Хүндийн ямар нэгэн зүйлийг үйлдэж хийж хахад бэрхшээл тохиолддог. Тэр бэрхшээлийг даван туулахад чиглүүлэхэд зайлшгүй тусламж хэрэгтэй. Тэр тусламжийг нь зөв өгч чаддаг тэр хүнийг л амжилтын хөтөч гэж хэлээд байгаа. Тэр энэ амжилтын хөтөч гэдэг үг маань өөрөө гадны үг мэт боловч бас дотн нөгөө талаас нь их дотн. Юу гэхээр одоо компани сахирлууд удирдах сүлийн гишүүд тэг байдаг те чиглэл чиглэлтэй удирдах зүйлийн гишүүд байдаг маань тэр хүмүүс маань тухайн бизнесийг үргэжүүлэн авч явахд чиглэл чиглэлтэй зөвлөгөө өгч тухайн байгууллагыг дараагийн түвшинд хүргэж одоо авч явахд бол тусалдаг. А манай одоо ингээл сайд дарга нар бүрийн гэсэн зөвлөгөөдтэй байдаг. Одоо манай Монгол улсын ерөнхийлөгч хэд бол чиглэл чиглэлтэй зөвлөгөөдтэй. Тэгэхээр бүх юмыг тэр хүн бол мэдхгүй. Тэгэхээр бүх зүйлд одоо зөв шийдвэр гаргахад хин зөвлөх вэ гэхээр тухайн чиглэлээр мэрхсэн тэр зөвлөхүүд нь зөв шийдвэр гаргаж улс орны одоо хөгжлийг авч явахд чухал нөлөө үзүүлж байгаа. Тэгэхээр спортын тасалжуулагчид гэж байдаг тий. Тэгэхээр спортын тамирчид яагаад тасалжуулагчтай байдаг вэ гэхээр амжилт гарахын тулд тасалжуулагчтай байна. Өөрөө өөрийгөө тасалжуулъя гэхэд тэр техникийг мэдхгүй, арга замыг мэдхгүйгээс болоод амжилтанд хүрэх чаддгүй. Тэгэхээр NBA-ийн сагсан бөмбөгийн од Шакил О'Нилийг ер нь хэн болго мэдэх бах тий. Тэгэхээр Шакил О'Нил бол нөгөө холын шидэлт, торгуулийн шидэлтийг шидхэнт тул тусгаалan тасалжуулагч хөлсөлж авсан байдаг. Тэр хүн амжилтаа бий бол оо дээшлүүлэхин тулд маш өндөр үнээр энэ тасалжуулагчийг оо авсан, хөлсөлж авсан. Ер нь энэ яриа дондор асуухад хөтөч гэдэг тий, коуч гэдэг маань спортоос бизнест орж ирсэн ийм хиллэг, ийм ойлголт тийм л гэж ойлгож байна. Яг үнэн. Коуч гэдэг гадаад үг аюу тасалжуулагч гэдэг үг маань одоо яг спортын одоо амжилт гарахыг хүсэн хүн болгонд бол байж идэг тийм ээ. Тамирчин хүн болгонд байж идэг. Аа тэгэхээр яг тэрүүнтэй ижилхэн хүн амьдралдаа ингээд зорьсон зорилготой хүрэхэд тэр зорилго маань одоо тэр амжилт гэж үзье л да. Тэр амжилтанд хүрэхэд нь цаад бэрхшээл тохиолдоно, арга замаа мэдхгүй байгаа. Арга замаа одоо техникээ мэдхгүй байгаа тохиолдолд нь чиглүүлж өгдөг ийм хүнийг бол одоо амжилтын хөтөч гэж нэрлэдэг. Тэгэхээр энэ бол монголчуудын хувьд бол шинэ ойлголт. А зарим хүмүүс ингэж ярьдаг. Би одоо өөрийнхөө амьдралыг энэ хүнээр мэдүүлдэг хиймэ бэ гэж бас харж бас шүүмжилдэг. А ихэнх тохиолдолд бол энэ одоо амжилтын хөтөч гэдэг мэрэгжил энэ одоо ажил бол маш чухал юм байна гэдгийг бол манай монголчууд бас эрт талаас нь хүлээж авч ойлгодог. Юувэ гэхээр хүн болгонд мэддэг бол бүгдээрээ л амжилтанд хүрсэн тий? Тэр санхүүгийн эрчлөөнд хүрсэн сайхан эрүүл мэндтэй тийм ээ өөрийнхөө хүсэл мөрөөдлөөрөө явж байна. Харамсалтай нь хүн болгон битгий хэл ихэнх хүмүүс амжилтанд хүрч чаддгүй.
Тэгэхээр энэ юу харуулж байна гэхээр амжилтын хөтөч гэдэг мэрэгжил, амжилтын хөтөч гэдэг хүн бол зайлшгүй хэрэгтэй байгаа нь харагдаж байгаа юм. Тэгээ энэ номдөө бичсэн байгаа л да амжилтын хөтөчийг авахын тулд нэгдүгээр ямар шаардлага одоо тавьсан байх хэрэгтэй вэ гэхээр тухайн хүн амжилтанд хүрэх чин эрмэлзэлтэй байх хэрэгтэй. Хоёрдугаарт амжилтанд ингээд амжилтын хөтөчийн одоо зөвлөгөө ингээд авчих явцад шантрах хүм гарна. Ер өөртөө их итгэлгүй байдал гарна. За ерөөсөө болиё гэд те одоо юм шантрах үе гарах үед тэр шантралыг одоо давах сэтгэл зүйн бэлтгэлтэй байхад болов сэтгэл зүйн бэлтгэлтэй байх хэрэгтэй гэж үзэж байгаа. Гуравдугаар тэр зөвлөгийн амжилтын хөтчийн өгч байгаа тэр зөвлөмжийг даалгаврыг ягштал биелүүлэх ёстой гэдэг ийм амлалтыг авчиж энэ амжилтын хөтч гэдэг үйлчлэгэнд хамрагдаж байгаа. Тэгээд энэ манай амжилтын хөтч зөвлөх үйлчлэгэнд хамрагдаж байгаа хэд хэдэн хүмүүс байгаа. Тэгэд тэд нар маань одоо маш их сэтгэл ханамжтай явж байгаа. Намайг Prove Joy-ийн Ганлуур гэдэг. Би амжилтын 10 алхам номын зохиогч. Та амжилтанд хүрэхийг хүсэж байна уу? Тэгвэл танд дараах 10 алхмыг танилцуулъя. Алхам 1. Өөрийгөө танин мэд. Алхам 2. Амжилттай хүн байдаг зан чанаруудаас суралц. Алхам 3. Далаацтай сэтгэж ирээдүгөө төлөвл. Алхам 4. Бодол санаагаа зорилгоод чиглүүл. Алхам 5. Бүтгэхгүй мэт мөрөөдлөө бүтэлтэй олон жижиг алхмуудад хуваа. Алхам 6. Үйлдэл хийж хэл. Алхам 7. Ажиллах талбараа зөв сонго. Алхам 8. Өгөөмөр сэтгэлтэй өөдрөг үзэлтэй бай. Алхам 9. Цагийг өөртөө үйлчлүүлж сур. Алхам 10. Амжилтын хөтчтэй бол. Амьдрал боломжоор дүүрэн. Номынхаа төгсгөлийг амьдрал боломжоор дүүрэн гэж тий төгсгөл тийм гарчигтай байгаа. Тэгээд үнэхээр амьдрал боломжоор дүүрэн, бэрхшээл донд боломж авч яддаг. Нэг хэсэндээ бэрхшээл, уналт, цохилт гэдэг маань тэр хүнийг хурцлж өгч яддаг. Тэр дундаас илүү одоо бүр гол шийдлээ олж харах тэр боломжийг өгч яддаг ийм гарц байдаг. Тэгэхээр олон хүнд, олон олон уншигчдад, олон олон үзэгчдэд амжилтын хөтөч болох энэ гарааг нь тавьсан, эхлүүлсэн ган долгортой манай нэвтрүүлэгтэн хоёр нэвтрүүлгээр дараалан оролцож өөрийнхөө бичсэн намыг өөрийнхөө туршлагаас түүхээс ингэж хаваалцсанд талархж байгаагаа илэрхийлье. Баярлалаа. Тэгсэн. Тэг мөн өөрийнхөө бичсэн номыг та бүхний номын дээжид одоо өхийг хүсэж байна. Ай номын санд маань баярлалаа. Ай номын санд би танаа өмнөх нэвтрүүлгүүдийг үзэж байхад бол номын зочин маань тэг нэвтрүүлгийн зочин маань яг өөрийнхөө унших дуртай номнуудыг өгч байгааг бол ажигласан л да. Тэд би өөрийнхөө бичсэн номыг та бүхэнд дээжээ одоо өгье ингэснээр олон хүмүүст энэ амжилтанд хүрээсэй гэж хүсэж байна. Тэгээд ай номын санд номын санг баяжуулах зорилгоор энэ номыг өгч байна. Баярлалаа. Тэгээд зохиогч асан өөрөөс нь ном гаргаж авчаад байх баяртай. Амжилтын 10 алхам ном манай ай номын санг бас ич баяжуулж байна. Араасаа бас булган сүлттэй холтгоо олон зохиогч ус авторуд манай нэвтрүүлэгт оролцох байх гэж бодож байна. Дараа дараагийн нэвтрүүлэгт ган толгор маань амжилтын одоо судлаач хүнээс гадна хүний нөөцийн мэрэгсэн зөвлөх гэдэг өөр нэг мэрэгжлийнхаа үүднээс манай нэвтрүүлэгт бас оролцох байхаа гэж бодож байна. Ингээд дараа дараагийн нэвтрүүлэгт бас оролцоораа манай үзэгчдээ сонирхолтой мэдээлэл өргөөрэй гэж урьж байна. Та бүхэндээ ажилтан амжилт, амьдралтанд сайн сайхан бүхнийг хүсэе. Нэвтрүүлгийн дугаарт амжилтын 10 алхам номын зохиогч ган долгоор оролцлоо. Баярлалаа үзэгчдээ, баяртай.